За би та нарт өгөөд дараагийнх нь юу орчих вэ? Яаж юм? Зүгээр та нарт хэлж гэнэ үү? Алчааж гэнэ үү? Зүгээр ээ. Окей. Мундаг төвчээртэй үсгэж өгч. Баярлалаа. Стоп мундаг шүү. Окей. Та нарыг ингэж яаж байгаад би их бас урамтай байна. Их баярлалаа. За, дараагийнх нь зориг тодорхойлоход ерөнхийдөө дүрм гэдэг юм уу? Тэгээ би одоо дүрэн дээр нэрлэлцсэн. Ерөнхийдөө нэг юм хүү байх ёстой ч гэдэг юм уу? Тэгээ тэгж байж өгөх юм бол зориг маань нэг үүд үнтэй болох нь хэдий шиг юм. Хэлээд байгаа. Нэгдүгээр нь зориг бичигдсэн байх ёстой. Энийг мэдхгүй юм баг байхгүй байх. Тэгээ зориг бич гэдгийг бол хэн бол мэдэж байгаа ш, тэ? Зүгээр ингээд тахиндаа бид нэ бодоод явчихлаа бид хэзээч хэрэгжүүлэхгүй байхгүй. Тэгэхээр зориг байж чаддаггүй, тэ? Тэгэхээр биччихвэл бид нэр илүү хийхэд илүү өдөөл би болч хэлж байна. Надаар боловсруулж цаасан дээр бууж яах гэдэг утгаараа тийм надаас бүтээгддэг байхгүй тийм. Бичнээ бид нэг бодоод байдаг хийдэггүй шүү дээ. Тийм тэр чинь ерөөсө бичиж тавиаггүй юм. Хор өвшиг байхгүй. Тэгэхээр зориг заавал бичигдсэн байх хэрэгтэй. За.